Тэр нэгэн аялал миний санаанаас огт гардаггүй юм. Бид гэр бүлээрээ хөвгөлтэй байсан бөгөөд орой ил галын дэргэд суусан. Үүний дараа аав ээж хоёр нэг майханд, дүү бид хоёр нэг майханд унтахаар болсон. Гэтэл шөнө дунд унтаж байтал нэгэн хачин чимээ гарав. Хэн нэгэн майхны цахилгааныг доош нь татаж байлаа. Би нүдээ нээгээд хартал аимшигтай том нүд, яг л хүн иддэг махчин гэмээр хурц шүднүүд, урт хар ус, зэвхий цагаан царайтай хүн дүү бид хоёрыг хараад байж байсан. Би айсандаа хөдөлжиж чадахгүй байлаа. Ингээд би дүүргээ хартал дүү маань ч гэсэн адилхан байсан. Тэр хүн яг л майхан руу орж ирэх гэж байтал нэгэн мөчөр оглох чимээ гартал тэр ухасхийн алга болсон. Үүний дараа бид хоёр майхнаасаа гараад хартал хинч байгаагүй. Бид хоёр болсон явдлыг аав ээжтэй ярьсан. Хэрв тэр үед мөчөр уурах чимээ гараагүй байсан бол юу болох байсан болоо гэж би үргэлж боддог.